Korea saat itu. Wadah.되게요. 길게요. За тэгээд өмнөх өмнөх өндөр л одоо бүдмөрийн зэргийн юу гарсан тийм ээ одоо тахилын өвөл гэж гарсан. За тахилын өвөл төр бол одоо бүдмөрийн зэргийн одоо энэ өвдс бүдмөрийн зэргийн дотор агуулагдж байгаа юм. Одоо өвдсийг бол одоо хоёр хэсэгт хуваагаад байгаа. Агуу явдлын юм одоо дамжлага гүн үзлэн дамжлага байна. За агуу явдлын дамжлага гэдэг нь одоо бодийн сэтгэл дээр бодийн сэтгэлийн суур болгоод тэгээд одоо тэр бодийн сэтгэлийн үүднээс одоо чанд дөрвөн 6 эрдэнэ дөрвөтэй энэ одоо бурхан болох зам мөрийн анхаарал авлага. За тэгээд гүн үзлийн дамжлага гэдэг нь одоо энэ хоосон чанарын энэ сургаал явчих чад тийм ээ тоосон чанарыг одоо бясалгаж явж байгаа энэ одоо за үүнийг бол одоо гүн үзэл дамжлах юм аа. За тэгэхээр энэ хоёр бол одоо хамгийн анх одоо энэ ертөнцид одоо хан альцсан үн юм бэ гэхэд бурхан багш байдаг аа гэж. За бурхан багш бол одоо өөрөө энэ бол их усан 6 жилийн хамаг амьдны тусын тулд Трантын бүгдийн тусыг хийхэд тулд би одоо төгсгэгэрсэн тийм бурхан нутгийг олж яа гэсэн. Тэрхүү их одоо бодис сэтгэл үүсгэхэд. За тэгээд тэр одоо амьдны бүгдийн тусанд одоо бурхан нутгийг олохын тухайд яах вэ гэхээр одоо төгсгэгэрсэн бурхан нутгийг олох хэрэгтэй. Тэгээд төгсгэгэрхэн тухайд яах вэ гэхээр ерөөсөө өөрийн сэтгэлийн тэр хэрийг арилгах хэрэгтэй юм байна. За сэтгэлийн хэрийг арилгахын тухайд одоо зөвхөн бясалгал зэгээд зөвхөн хатуулж эдлээд тийм ээ. За зөвхөн одоо энэ сахисхад ингэж явсан төдийгөр одоо бурхан нутгийг олж чадахгүй юм байна. За тэгэхээр яаж бурхан нутгийг олох юм бэ гэхээр ерөөсөө өөрөө сэтгэлийн тэр одоо шунал уур мохог хатаа өнгийг арилгах хэрэгтэй байна. Одоо юуныг арилгахад юу хэрэгтэй вэ гэхээр үний одоо үндэс язгуур болоод байгаа дээр одоо бодлыг арилгах хэрэгтэй юм байна гэж. Тэр энэ бүгдийн үндэс язгуур бол одоо бодол нь бид барих үзэл юм байна. Тэгэхээр бид барих үзлийг арилгахын тухайд хоосон чанарыг гомж бясалгах хэрэгтэй юм байна гэж. Тэр ингэснээрээ бол одоо тэр бид барих үзлийг арилгаж түүнээс үүдсэн одоо шунал уур мохоо атаа өмг тэр үүтэй сэтгэлийн одоо хамаг одоо муу хэр бүртгүүд арилгах юм байна гэж үзээд. Тэгээд энийг одоо бодийн сэтгэлтэй хослуулснараа төгсгэгэрсэн бурхны утгыг за төгсгэгэрлийн утгыг одоо оллоо гэж одоо бурхан багш өөрөө одоо айлцсан мэд. Тэгэхэр нэгсэндөө бурхан болоход одоо энэ бод сэтгэлдэр суурилсан чанд дөрвөн 6 эрдэнэ одоо анхааран авлага. За тэгээд тэрийгээ одоо хоосон чанарын амралтаа хослуулсан байх. Тэгээд нэгэсэндээ хоосон чанарын одоо үзлэр эзлэгдсэн бүдний сэтгэлийн гарын авлага. Бүдний сэтгэлийн одоо гарын амлагаар эзлэгдсэн хоосон чанарын үзлэгсэн. За энэ хоёр бол одоо ингэж хамттай ингэж явснараа саар гэгэрлийн утгыг олох юм байна гэж. Төгс гэгэрлийн утгыг олох юм байна. Тэг өөрөө ч гэсэн мөрхөн багш ингэж одоо яаж би өөрөө бас энэ утгад хүрлээ гэж. За тийм учраас одоо энэ хоёр одоо арга зам бол төгс гэгэрэл төрж чадах одоо арга зам мөн байна гэж бурхан багш өөрөө одоо айлцсан тийм. За тэгж айлцсан учраас бурхан багш л одоо энэ хүү агуу явдлын дамжлага гүн үзлийн дамжлах гэсэн энэ хоёр дамжлагыг одоо анх айлцсан хүн учраас за хамгийн анх одоо бурхан багшид
одоо тахилын үг л өгүүлж байгаа. За тэрний дараа бол одоо бурхан багшаас одоо агуу явдал юмныг бол Мэдрингийн бурхан багшаас одоо өвлөж авсан гэж хэлж болохоор. За тэгээд Маншир Босатова бол одоо бурхан багшаас одоо гүн үзлийн дамжлагыг хүлээж авсан. За тийм болохоор дараад нь бол одоо Маншир Мэдрингийн хоёр мөрөглөлдөд. Тэгээд дараа Маншир Мэдрингийн хоёроос за Мэдрингийнээс бол одоо одог дасанга агуу явдлын мөрийн дамжлагыг одоо аваад за Маншрын гигээс бол одоо хотод наварж байна. За гүн үзлийн дамжлагын одоо мөрийг хүлээж авсан. За тэгэхээр нэгсэнд хотод асанга хотод наварж байна хоёрт л одоо гуравт нь гэж мөрөл үлдсэн гэдэг. За тэгээ хотод одоо наварж байна асанга хоёроос одоо дамжиж явсан энэ хүү одоо агуу явдлын дамжлаг гүн үзлийн дамжлаг хоёр сүулт одоо энэ хоёрын хоёлын нь одоо хоёр их мөрөнг нэгтгсэн мэт гэж. За хоёр одоо салангад урсаж байгаа хоёр том мөрөн байлаа. Тэр хоёр том мөрөн одоо нэг газар ингээд уулзаад тэр нэгдээд цаашаа нэг гол болоод урсдаг шиг. За энэ хоёр одоо дамжлагыг одоо өөртөө нэгтгэн одоо авсан. За хүн бол одоо Жожигийн байсан. За Жожигийн юм бол одоо энэ хоёр агуу их явдлын юм уу? Одоо гүн үзлийн дамжлаг хоёрыг одоо нэгтгэж өөр дээр аваад тэгээ энийг одоо цааш нь хөгжүүлэн дэлгэрсэн учраас за энэ одоо хөгжүүлэн дэлгэрүүлэхдээ нэгсэн доо энэ будмырын зэрэг, мөрийн зэрэг гэсэн нөхөө одоо энэ шинэ нэршил том ялыг гаргаж ирээд за тэгээд тэрхүү агуу явдлын дамжлаг гүн үзлийн дамжлаг хоёроо одоо гурван төрлөختний мөрийн зэрэгтэй ойлдуулгаад за гурван төрлөختн гэдэг нь одоо их төрлөختн, бага төрлөختн, бага төрлөختн, дунд төрлөختн, их төрлөختн. За бага төрлөختн гэдэг нь нэгсэндээ энэ насны одоо шунлаас энэ насны хүлээснээс ангижирч чадсан тийм ээ. За тийм одоо бодгаал байгаа. За тэр бодгаал бол одоо энэ насны одоо шунал хүслийн хүлээснээс энэ насны одоо тэр альдуу янзын одоо ертөнцийн 8 ном гэж яддаг юм. Тэр ертөнцийн 8 номын хүлээснээс одоо гэтлээд за тэгээ хойд хойдын төрөлд одоо тэнгэр хүний эрхэм сайн төрлийг олохыг зорж явж байгаа. За ийм бодлогыг бол баг төрөлхт ингээд. За дунд төрөлхт нь бол за ганцхан бол одоо хойд төрөлд тэнгэр хүний сайн төрлөг оллоо гэд би бол одоо энэ төрөглөөс гарахгүй юм байна. Би бол одоо энэ мухаг болоод энэ мухагаас үүдсэн шунал уур ата омог төрөвтэй сэтгэлийн энэ миний сэтгэлийг одоо мухруулад миний сэтгэлийг ингээд зовоогоод шаналгаад намайг өөр өөр ихөө мөн чанарыг ойлгож ухаарч чадахгүй юм болгоод байгаа. Энэ нэг одоо мухаг төрөглөөс бол би тэнгэр хүний төрлөг олсон төдийгөрөө би гарч чадахгүй юм байна. Тэгэхээр энийг энээс яаж гарах юм бэ гэхээр ерөөсөө л энэ сэтгэлд байгаа тэр одоо шинэл уур мохог хатаа мох төрвөтэй тэр сэтгэлийн хорыг өөрийг нь дайрлах хэрэгтэй юм. Наа тэхийн дохойд би яах хэрэгтэй вэ гэхээр одоо олсон чанарыг бэлтгэх хэрэгтэй юм. Тэхийн дохойд би одоо тэр одоо сахилыг баримтлах хэрэгтэй мэн, ариун явдлыг баримтлах хэрэгтэй мэн. Дэхийн тоход би одоо дианыг баслах хэрэгтэй байна гэсэн юм нэг гурван суртал байгаа юм тийм ээ. За энэхүү гурван суртгалыг би хэрэгжүүлж ингэж явсан дараа би одоо энэ орчлонгоос буюу энэ одоо шинэ зурмох гин эрхэнд өөрийн эрхгүй энэ төрөгдлийн эрхэнд энэ төрөгдлийн эрхэнд ороод өөр эрхгүй зовоод байгаа эн нэг одоо орчлоос би одоо гэтэлж чадах юм байна гэж үзээд тэгээд тэр нирваны утгын төлөө ингэж явж байгаа. За тийм бодгол юм. Дунд төрлөختөн. За тэгээд тэрийг одоо тэр нирваны утгыг ганцхан өөрөө одоо олохын төлөө явж байгаа шүү дээ дунд төрлөختөн. А их төрлөختөн гэхээр
ганцхан би одоо энэ өөрийн эрхгүй энэ орчлон дэргэлдэт байгаа, өөрийн эрхгүй энэ зовлонгийн тойрогт орчоод байгаа, өөр эрхгүй энэ одоо тойрогт ингээд автчихад байгаа мэн. Ганцхан би биш юм байна. Яг усан 6 жилийн хамаг амтан энэ тойрогт авчаад автцсан байгаа юм байна. Энэ нь тэн бөгөөд тэр хүч үзгээс миний одоо ээж сатан төлөв болж ирсэн ийм ачтай хүмүүс юм. Тэгэхээр би ачтай юм байна. Тийм болохоор би ганцхан өөрийгөө гэтлэх биш, амьтан бүгдийг энэ одоо зовлонгийн энэ тойрог, энэ зовлонгийн энэ тойрогдлоос одоо би харил одоо гэтлэгийа. Тэхийн тухайд би гэтлэгийг чадах төр төгс гэгэрлийн утга нь болж байгаа гэж зөвэрэн. За ингэ явьж байгаа нь их төрлөختний юм аа гэж. За энэ гурван төрлөختний одоо зам мөртөө саяны тэр бурхан бүхшийн алдсан одоо агуу их явдлын одоо дамжлаг, гүн үзлэн дамжлаг хоёрыг ингэж ойлтуулж тэгээд ингэж нэг мөрийн зэрэг гэсэн бурханы утга болох тэр мөрийн зэргийн одоо тийм юу гаргаж ирсэн. Нэршил томьёолыг гаргаж ирээд тэр нэршил томьёолтойгоо ойлтуулсан тийм одоо ингээд гурван төрлөлтний мөрийн зэрэгэ дамжиж суралцах гэсэн систем жисэн одоо тийм ном бүтээл өөрө төрөвсөн байгаа юм л да. За эндээс эхлээд одоо бүд мөрийн зэрэг гэсэн энэ хөө. За одоо нэршил томьёол маань эндээс гарч ирсэн гэж ярьсан тийм. За тийм болохоор одоо Жоожигийн тахилын үгэл өгөлд. Тэгээд одоо Жоожингийнээс бүгд зөвхөн өртлөгт дамжиж ирсэн багш настай нийтэд нь хамтд нь тахилын үгэл өгсөн гэж. За тэгээ тэрний дараа одоо зохиохон тангараг гэж гарсан. За энэ зохиохон болсон шалтгаан нь бол одоо дөрвөн янзын шалтгаан байна гэсэн тийм. За ном ер нь бол одоо бясалгал хичээгч хүмүүс бол одоо ном баг сонсоод байна. Номын мэдлэг их сул байна гэж. За олон сонссон боловч номын мэдлэг харин боловч тэрийг одоо үнэхээр одоо анхааран авлага болгоод тэр үдсэн мэдлэг ухаан одоо бүгдийн сайхан эмх цэгцэнд оруулаад ингэж явж чадах тийм чадвар их мөн байна зарим хүмүүс. За зарим нь бол одоо бурхан бүхшийн алдсан зарилэг сургаалыг энэ нь одоо төгсгөл гэрхэд хэрэгтэй. Энэ нь төгсгөл гэрхэд хэрэггүй. Энэ нь одоо сайн, энэ нь муу. Энэ нь одоо төгсгөл гэрхэд үнэхээр одоо үнэн зөв замыг үзүүлсэн. Энэ нь одоо шал хотлоо замыг үзүүлсэн гэд. Одоо бурхан бошин айлдсан зарилгын сургаалыг бас ингэж маш их одоо гойвлсан, маш их тийм одоо ялгуурлаж, ялгуурсан байдлаар үзсэн. За ийм одоо хүмүүс их байгаад байна гэж. За нэгэсэнд бурхан бошин айлдсан зарилгын сургаал болоор эсвэл Ганжурын одоо 108 бүтэ оо шүү дээ. За энэ дотор л одоо Бурхан бүхшийн алдсан номууд донд л одоо юу юм бэ? Бурханы утагт хүрхэхийн тухайд альцсан. Амтан бүгдийг ерөөсөөр Бурханы утагт хэрхэн өрөхөө л гэсэн тэр 10 хоног альцсан. Тийм л зарим сургаалууд байна. За тэр нь одоо зарим нь бол одоо үнэхээр одоо тэр гэгэрлийн утагт хүрч чадах. Хамгийн одоо гол эрхэм аргачлал бол заримуд нь бол тэр гол эрхэм аргачлалынх нь одоо салаасан. Тэрний одоо дагалдагч. А заримуд нь тэр дагалдагч одоо 10 хоногийнх нь бараг ухаанаас нь салаасан бас нэг дагалдагч. 10 хон бол явчих гэх мэт жишээний. Ийм яг нь ер нь бол одоо голлох 10 хон болоод тэрний дагалдагч, дагалдагч нь дагалдагч гэх мэт ингээд одоо ян занзын их баг тийм одоо 10 хон болж явдаг үднэсэл одоо ялгаатай болохоос ш. Одоо бурхан бүхшийн алдсан зарил сургаал дотор л тэгээ ямар нэгэн бодгалыг одоо гэгэрлийн утагт одоо хөрөглөхийн тухайд альцсан л юм зарилгын сургаалууд байгаа. За тэгэхээр энэ үднэс нь харах юм бол одоо бурхан бүхшийн зарилгын сургаал гэж одоо энэ гэгэрлийн утагт ороход одоо хэрэгтэй хэрэггүй буруу үнэн худал гэж ингэж ялгаж үзэж ингэж одоо явж байгаа хүмүүс байгаад байна гэж. За тэгээд дээрэс нь одоо тэр бурхан бүхшийн альцсан зарилгын сургаалыг ер нь зөвхөн одоо бурхан багш тэгж альцсан юм аа, манай багш тэгж альцсан юм аа, тэр тэгж альцсан юм аа гэсэн ишлэлтүүдийн тэдний өөр ингээд дагаа явчихдаг. Тухайн ишлэлийнхаа утгыг одоо
учир шалтгааны үүднээс шинжилэн тунгаагаад энэ яг логикийн хувьд одоо яг таарж байна, таарахгүй байна. Энэ чинь яг өөрөө ингээд одоо логик тэр учир шалтгааны ухаанаар ингээд бодоод үзэхэд уялдаа холбоо байна уу? Үнэхээр одоо бодит байдлаа нийцэж байна, нийцэхгүй байна гэх мэт ингээд ажиглан шинжиж тухайн номынхоо утгыг ингэж өөртөө хэрэгжүүлж чаддаг тийм нэг одоо оюуны хүч маш сул байгаад байна гэж. Тэгэхээр ийм дөрвөн одоо зүйл одоо өнөөгийн хүмүүст одоо дутаад байгаа учраас тэрэ дутаад байгаа хүмүүс бол одоо ингээд ичний одоо энэ гайхамшигтай судар тарны бурхны намтай уулзсан ч гэсэн тэрхүү уулзсан судар тарны нам одоо өөртөө одоо өөрийн болгож шингээж авч чадахгүй ингээд бодлаад төрөлдөд ингээд яваад байгаа харахаар одоо өөр ихгүй миний сэтгэлд одоо тэн харуулсан төрөөд байна гэж. Тийм болохоор би одоо тэр хүмүүст тусулхын тухайд ингээд энэ бодмөрийн зэрэг дээр нэг одоо цохож байна гэж одоо богд зоохойсдэн. За энэ бол одоо зохиохын тангараг гэж. За тэрний дараа бол одоо за тэгэхээр би одоо ийм нам зохиож байна. Тэгэхээр ийм нам зохиож байгаа учраас энэ намыг одоо үнэхээр одоо сонсох сонирхолтой хүмүүс болвс. За ямар хүмүүс энэ номыг сонсвол илүү сайн юмыг энэ номноос одоо бодтой. Энэ номноос одоо сайн зүйлийг ойлгож чадах байх гэхээр аль нэгэн байдлаар одоо төл шарах гэдэг юм. Аль нэгэн зүйлд нь төлширсэн байдлаар ханддаг. Дагаад одоо зөв буруу сайн мог ялхаж салгаад тэриндээ одоо шийд гаргаж чаддаг. Тэгээд одоо энэ үнэхээр одоо чөлөө учралт эрдэнэ түүний төрлийг олсон энэ эрдэнэ түүний төрлийн төрөл дээр үнэхээр шимтээ үнэхээр одоо өөртөө хэрэгтэй энэ эрдэнэ түүний төрлийн одоо хэргийг гаргахыг хүсэж байгаа ийм гурван одоо бодол шинжтэй одоо ийм гурван одоо онцлогтой гэх юм да. За ийм хүмүүсүүд энэ бодмөрийн зэрэг одоо сонсох хэрэгтэй шүү. За зайлшгүй сонсох хэрэгтэй шүү гэж хэлээд байна. Энийг сонсвол та нэг ийм хүмүүст бол үнэхээр тусалж чадна л гэж. За тэгээд өмнөх одоо хэсэг минь ийм зүйл гараад дууссан ба. За тэгээд одоо бодмөрийн зэрэг гэдэг энэ үг өмнөх юун дээр тайлбарлаагүй жоохон үлдээсэн билээ. Тэгээд за бодмөрийн зэрэг гэдэг үгийг одоо тайлбарлах юм бол за энэ үгэн дээр бол одоо бод мөрийн зэрэг гэсэн гурван зүйл явж байгаа тийм. За бод гэдэг бол одоо ер нь бол одоо гэгэрэл гэсэн утгатай. Гэгэрэл монгол хэлэнд шууд орчуулбал гэгэрэл. За тэгэхээр энэ гэгэрэл гэдэг бол нэг гурван түвшинд байдаг аа гэж. Шарвагийн гэгэрэл, Барадигебуудын гэгэрэл. За тэгээд их хөлгөний гэгэрэл гэж. За шарваг гэдэг нь одоо сонсгогч гэсэн утгатай. Барадигебуд гэдэг нь өөрөө ялагч гэсэн утгатай. За их хөлгөн гэдэг бол одоо ойлгомжтой шүү дээ тийм хамаагүй нэг одоо орчлонгийн зовлонгоос гэтлэх энэ тухайд өөрөө төсгөөрлийн утгыг олох нь хүссэн хүсэл эрмэлзлээр явж байгаа. За тэр хүсэл эрмэлзлээр яваад төсгөөрлийн утгыг олж байгаа нь өөрөө одоо их хөлгөний гэгэрэл юм аа гэж. За тэгэхээр энэ гэгэрэл ингээд гурван янзын төвшөнд ангилчихж байгаа. За одоо энэ нь одоо бодмөрийн зэрэг гэдэг нь тэр бод гэдэг үг нь л энэ гурван төвшний гэгэрэл дээр гурван дээр нь ойлгохгүй энэ үеийн бод мөрийн зэрэг гэдэг нь бод гэдэг үг нь л шууд төс гэгэрэлийн утга буюу их хөлгөний одоо бурхны утгыг шууд энэ дээр ойлгох юм аа гэж. За тэгэхээр жанчуб одоо төв тэлэн дээр бол одоо жанчуб гэж хэлдэг тийм. За самсгрэ тэлэн дээр бодхи гэж бодхи. За самсгрэ тэлэн дээр бодхи гэж хэлээд аниг одоо төв тэлэн дээр жанчуб гэж орчуулод монголчууд авахтаа бол самсгрэ тэлнийх нь бодхи гэдэг үг шүүд бод гэдээ автсан. За тэгэхээр энэ жанчуб гэдэг одоо төв тэлний үг нь ихгүй утгатай л да. Ямар утгатай юм гэхээр хоёр үгнээс бүрддэг жанчуб гэдэг. Жан гэдэг нь байх гэсэн үг. Дарах гэдэг нь сэтгэлийн хамаг муу хэрийг дараа нь сүнөөсөн гэсэн утга. Чүб гэдэг нь багтаас. Багтаасан гэдэг нь сэтгэлийн одоо бүхэл эрдэм чадлыг төлд нь хүртэл хөгжүүлээд өөрийнхөө сэтгэлд одоо ингэж багтааж авч чадсан гэж.
Тэгэхээр нэг өсөндөө энийг бол одоо чанч буюу төсгэйгэр л гэж. Гэр л гэж хэлээд. За тэгэхээр энэ сэтгэлийн хамаг гим бүртгэгийг арилгаад сэтгэлийн хамаг л одоо эрдэм чадлыг төлд нөртл хөгжүүлж чадсан тэр нэг төсгэйгэрлийн хотод төрөх зам мөр байна гэж зам мөр. А тэр зам мөрийн дараалал тэр зам мөрийн шатлалууд энийг бол бүдэн мөрийн зэрэг гэж хэлээд байгаа юм аа гэж. Тэгэхээр тэр төсгэйгээр л төрөх зам мөрийн одоо зэрэг дарааллыг одоо энэ хүн бүдэн мөрийн зэрэгт үзүүлэх учраас бог зонхойгийн энэ хүн судра бүдэн мөрийн зэрэг гэж хэлсэн байх шүү дээ тийм ээ. За тэгээд за өнөөдрийн ярих хаан дээр гээд тулж ирлээ. За тэгээд өнөөдрийн ярих хаяа манал одоо дамбад дүмби мондоо гэж тийм ээ. За өвцгийг үзүүлэх нь өмнөтгөл гэж. За нэг өсөндөө бүдмэрийн зэрэг гэдэг энэ утсаа үзүүлэх нь өмнө одоо удиртгал хэсэг тийм ээ. За тэгээд за энд за энд тэр бүдмэрийн зэрэг гэдэг энэ ном нь гэсэн утгатай. Ялгуус нь эрхэм зэрлэг бүдэн анси хураасан гэж. За энэ бүдмэрийн зэрэг гэдэг ном дотор бол бурхан багшийн за ялгуус гэдэг нь бурхан багшийн хэлнэ. За ялгуус гэдэг нь одоо ялсан гэсэн утгатай. Юу ялцсан гэхээр дайснаа ялсан гэж. За дайсна хийн гэхээр сэтгэлийн хэрэг. За энэ биднийс нь одоо сэтгэлд байгаа хэр бол одоо биднийс нь дайсан юм аа. За энэ дайсан бол одоо мөнхийн дайсан гэж хэлж байгаа тийм мөнхийн дайсан. Ер нь бол одоо орчлонд бол одоо төөлийн мөнхийн дайсан гэж уг нь бол байдаггүй. Одоо өнөөдөр бид нар хэн нэгэнтэй муудлаа гэхэд дараад нь сайн гэдэг. Хэн нэгэнтэй бид нар одоо дайсан нэрчлээ гэхэд хизээ нэгэн цагт тэр дайсан минь өхөөд өрөвдөө далуу болчихдог. А харин сэтгэлд байгаа тэр шунал уур мохог атом бол тэрийг арилгахгүй л хизэж өөрөө алга болдог. А тэр шунал уур мохог мэтэн тэр сэтгэлийн муу чанартай гэж нөхрөлье гэж бодох юм бол тэрнтэй сайн дээ. Тэрнтэй эвлэрэг их юм бол чи улмал өөрөө зовно гэж. Тэр нэг өсөндө тэр сэтгэлийн муу хэр бортог бол бүр хизээд мөнхөд өөрөө чинь хорлдог, өөрөө чинь зовоодог тийм хамгийн одоо аюултай дайсан юм аа гэж. Тэгээ тэр дайсан бол ялч чадсан гэж бурхан багш ятна. Тэр дайсаг ялч чадсан учраас ялуусан гэж хэлээд. За ялуусны эрхэм зэрлэг бүгдийн хэр бурхан багшийн альцсан эрхэм зэрлэг одоо 84,000 зогц ном альцсан гэж. За тэр 84,000 зогц номос бол одоо ган журм болсон байгаа шүү дээ. 108 бот. 108 бот гэдэг чи одоо бурхан багшийн альцсан одоо тэгэхээр бүх ном сургалыг 10% гэж үзэх юм бол 10% одоо 1%-ийнх нь 10%-д ч хүрэхгүй. Тийм л одоо зэрэглэл сургалууд нь бидний үед өвлөгдөж ирсэн байна л да. За тэгэхээр бурхан багшийн одоо айдсан эрхэм зэрлэгүүдийн анси хураасан гэж. За бурхан багш бол одоо амьтан бүгдийг одоо зовлонгоос гэтлэхийн тухайд тэр их одоо 84,000 цогц номыг альтчихлээ. За одоо бол ганжир гэж үлдсэн. Тэгэхээр бид нэр одоо ганжирыг уншаад тэр дотроос одоо төгсгэйгэр зовлонгоос сэтгэлэх тэр арга замыг маш зэгцтэйгээр маш ингээд уялдаа холбоотойгоор маш ингээд тод томроноор бид нар хизэж ойлгож чадахгүй шүү дээ. Ганжирыг уншаад. Тийм болохоор одоо тэр ганжир дотор хэрхэн яаж бид нар одоо амтан зовлонгоос сэтгэлэх вэ? Хэрхэн яаж энэ төрөлдлөөсө гарах вэ? Хэрхэн яаж тэр төрөлдлөөс гарсан гэгэрлийн хотод хөрхөө гэдэг тэрхүү одоо яг хамгийн гол огшин нь бол энэ бодмирын зэрэг дотор ингээд хураагаад үзүүлэх юма гэж. Тийм болохоор энэ бодмирын зэрэг бол ялгуус нь эрхэм зэрлэгүүдийн анси хураасан гэж. За их мөрөн төрөгч хотод нагарж байна болоод хотод тасангаа хоёрын мөрийн журам юма гэж. За энэ их мөрөн төрөгч хотод нагарж байна. Хотод тасангаа хоёр бол одоо энэ хөлөгний одоо энэ шашныг одоо энэ дэлхий дээр сэрээсэн гэж байна. За бурхан багш бол одоо өөр одоо амьд сэрүүн нягур оршиж байх үедээ бол энэ хөлөгний номыг бол одоо нийт төвөөмөл байдлаар хэрэгсэ айлтаагүй.
хэсэг бусаг л хүмүүст альдж ирсэн. За хэсэг бусаг хүмүүст альдж ирсэн учраас тэр дундаас бол одоо бурхан багшаа таалд өгсөний дараа тэр хэсэг бусаг хүмүүс нь ч гэсэн за цаашаа хэсэг бусаг ганц хоёр хүмүүстэй л дамжууж нэг өсөндө ганц хоёр хүн хүнээр гэж хязгаарлагдсан байдлаар ингэж бурхан багшаас хойш ингэ дамжиж явсаар байгаад одоо хутагт нагарч байгаа үед уламжлагдаж ирсэн. За хутагт нагарч байгаа бол өөрө тэр бурхан багшийн одоо хоолсон чанарын тэр одоо сургаалыг тухайн үед одоо их одоо анц завшаанаар тэр хоолсон чанарын сургаалтанд одоо очираад тэгээд өөрөө тэр хоолсон чанарын сургаалыг маш их одоо судалж бүтэн насаараа тэр хоолсон чанарын сургаалыг одоо тэрэнд одоо хамаг насаа зориулж тэгсний үндсэн тэр хоолсон чанарын одоо бүхэл бүтэн маш гайхамшигтай тань онол сургаалыг өөрө гаргаж ирж тэгээд тэрэн дээр одоо тэрийг одоо тухайн үедээ маш хүчтэй дэлгэрүүлсэн байт. Тэгээд тэндээс эхлээд одоо их хөлөгийн шашны үзэл онол тэр үед одоо ерөнхийдөө бурхан багшийн үед нэг тийм хязгаарлагдмал эсэг босох хүмүүсийн хүрээнд ингэж явж исэн тэр одоо их хөлөгийн шашны тэр үзэл онол нь маш хүчтэй нийт түгээмэл байдлаар бүр ингээд системчилсэн сургалтын тэм төвшөнд ингээд боловсрч гарч ирсэн. За хутаг тасангаа бол одоо их хөлөгийн мөрийн үзэл онолыг биш их хөлөгийн мөрийн тэрхүү одоо арга одоо зам мөр тийм их хөлөгийн мөрөөр хэрхэн яаж одоо гэгэрлийн хутагт хөрөх вэ гэсэн тэр зам мөрийн одоо зэрэг дараа тэр зам мөрийн одоо онол системийг нэг өсөндө хутагт асанга бол гаргаж ирсэн. За тэгэхээр энэ хутагт асанга хутагт нагарч байгаа хоёр бол энэ хоёрын гаргаж ирсэн зам мөрийг одоо хутагт нагарч байгаагийн одоо хоолсон чанарын үзэл сургаалыг бол хутагт нагарч байгаагаас хойш за хутагт нагарч байгаа бол нэгээс хоёр дугаар зүний үед амьдарч ирсэн тийм үү. Төхөн хүн тийм. За хутагт нагарч байгаагийн альцсан тэр одоо хоолсон чанарын сургаалыг хутагт нагарч байгаагаас хойш одоо энэ этгээд асар болон бандитаа нар судлаад бид нар бүгдээ одоо мэтгэлцээд гүн ухааны хүднээс судлаад тэр мэтгэлцсэн гүн ухааны хүднээс судлаад тухайн одот нааж байгаа хоосон чанарын үзлийг үнэн нь ходлоо гэдгийг хожимын тэр асар болон бандитаа нар бүгдээ одоо гүн ухаан мэтгэлцээний аргаар судлаад тэгээд тэр судалж ойлгосноос үүдээ асар олон жилээр бүтээл бясалгал хийж тэр бүтээл бясалгалын үр дүнд үнэхээр тэр өөрөө сэтгэлийн тэр хэрэг буртаас ангиж ир чадсан байна уу чадаагүй байна уу гэдгийг одоо тэр бясалгал бүтээл хөвчээр одоо өөрөө мэдэрч өөрөө нотолж тэрийгээ сүултээ одоо ном бүтээл болгож өөрийнхөө тэр олж авсан эрдэмээ одоо өөрөө ном болгож бүтээл болгож гаргаж ирж за ингэж л одоо 1-р зунаас хаваалал одоо 20-р зуны хүртэл бол ингэж энэ этгээд бол одоо 1-р зунаас хойш за 12-р зуун хүртэл за 13-р зуун хүртэл бол одоо бурхан шин бол маш хүчтэй дэлгэрч байсан. Одоо тэр хугацаанд бол утагт нааж байгаагийн үзэл онд маш олон бандитаа нар бас л ингэж гүн ухаан мэтгэлцээний аргаар нотолж тэрийгэ бясалгаж бүтээж ахин бүтээл төрүүлж болгон гаргаж за тэгээс сүүл төвдөд дэлгэрсэн дараа төвдөд дэлгэрсэн гэсэн төвдийн том том мэрэгдүүч гэсэн бас л тэр одоо энэ тхэн бандитаа нарын явдаг тэр арга зам асуудалж за ингэж явсараа гал ер нь 20-р зуны хөрсөн гэж. Тэгэхээр энэ бол одоо ерөөсөө бурхан шишинд бол одоо хоосон чанарын сургаал нь бол одоо маш тийм олон зуунаар дамжиж олон зуун мэрэгдийн тэр одоо оюун санааны гүн ухааны одоо тэр шүүмж тэр их одоо ногоор ингэж шалгараад ингэж шалгарч ингэж явсараа гад өдий хөрсөн. За ийм одоо сургаал юм аа. За утаг тасангийн сургаал гэсэн яг л ижилхэн. Тэгэхээр ингэж явж ирсэн сургаал учраас энэ хоёр сургаал зам мөр бол одоо маш гайхамшигтай. Одоо олон олон тийм дэз одоо гүн ухаантан том том бүтээлчд одоо энэ хоёр одоо утагт нарж насангагийн зам мөрийг судлан танаа тэрийг анхаарал авч хэрэгжүүлээд эцсийн дүнд нь одоо зарим нь одоо бурхан багш шиг
Жишээ нь одоо мэл овод бол одоо бурхан багш гэгэрч чадсан. Зарим нь бол одоо бурхан багш гэгэрч чадаагүй ч гэсэн ямар ч байсан маш тодорхой хэмжээний гэгэрлийн төвшөнд хүрч чадсан гэх мэт. За ийм одоо үр дүнгууд бол маш олноор одоо та гарч ирсэн. Тэгэхээр энэ хотод нь гарч ийнэ. Хотод асангой хоёр юм одоо мөрийн журам бол одоо энэ бүдмэрийн зэргийн дотор гарч байгаа. Одоо за хотод нагарж байгаагийн одоо мөрийн журам бол хоосон чанар юм боيو. Одоо гүн үзлийн дамжлаг. Хотод асангойгийн одоо гаргасан тэр одоо хөлөний зам мөр бол одоо юу юм гэхээр агуух явдлын дамжлага юм аа. Тэгэхээр энэ гүн үзлийн дамжлаг, агуух явдлын дамжлаг хоёрыг бүдмэрийн зэрэг дотор гурван төрлөкт мөрийн зэрэгт ойлтуулад гаргаж байгаа учраас за энэ дотор л одоо гарж байгаа бүх за ойлголтууд бол удагт наарж байгаа асангой хоёрын мөрийн журам бас явж байгаа маа гэж. За тэгээд дээрэс нь бүхний болгогч газарт одох одоо их төрлөктний номын асуу гэж. За тэгээд бүхний болгогч газарт одох гэхээр бүхний болгогч газар гэхээр тэрийг бол одоо төсгөл гэрлийн утга хэлээд байгаа. Бурхны утга хэлээд байгаа тийм үү? За зэрэгүүд үсгээрээс нь бурхны утагт одох гэхээр тэр бурхны утаг олохыг хүсэж байгаа. Жигүү чуг дээд төрлөктөн гэж. За хамаг амтын тусын тулд одоо төсгөлгөрөөс нь бурхны утаг олё гэж одоо зориулж байгаа. Тэр дээд төрлөктний намын ёс нь хин бэ гэхээр энэ бүдмэрийн зэрэг юм аа. Энэ утаг дасангаа наварч байгаа хэрэг мөрийн журам юм аа. Бурхан бүхшийн алдсан тэр одоо энэ төсгөлгөрөл дүрэх одоо нар ухаанууд чинь өөрөө тэр төгсгөөрөл хүрэхийг хүсэж байгаа хүмүүс юм ясна гэж юм аа гэж. За тэгэхээр тэрийг бас энэ одоо бүдмэрийн зэрэгт гаргана гэж. За тэгээд гурван төрлөктний анхааран авлагын зэрэг дараалал бүхнийг одоо бүрэн төгс одоо хураан үзүүлэх юм аа гэж. За тэгээд гурван төрлөктөн гэдэг чинь бол одоо гурван төрлөктөн бол гуруула нэг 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 шатлал болж яддаг байх юм л тийм. За энэ насны одоо шунал хүлээс шунал одоо хүслийн хүлээснээс ангижирч чадсан байж орчлонгийн одоо энэ шунал хүлээснээс ангижирч чадна. Орчлонгийн шунал хүлээснээс ангижирхыг хүссэн хүсэл төрж байж одоо өөр дөр юм өөр дөр энэ орчлонгийн одоо орчлон болоод орчлонгийн зовлон тэрний зовлонгийн учир шалтгаан болоод байгаа энэ шунал урмхаг атом өтрөөт эдгэр бүхний одоо гим эдгэр бүхний одоо эдгэр бүхэнд одоо автагдсанаар ямар одоо гимтэй юм бэ, ямар хор уршигтай юм бэ, надад ямар хохиролтой юм, бусдад ямар хохиролтой юм, ямар ашиг тус байгаа гэдэг ингээд ойлгоод ирэхээр өөр дөр ингэж орчлон болоод орчлонгийн дараа уг шалтгааны дараа гим хорыг ойлгож тэрнээс одоо гэтлэхийг хүссэн хүсэл төрж байж тэгжвэж одоо бусад дээр бусдык гэсэн яг өөртөө жишээж ойлгож бусдык гэсэн өөртөө ижилхнээр ингэж одоо ойлгож харж сурах учраас яг шинтоо бусдык гэсэн энэ орчлон болоод орчлонгийн одоо шалтгаан болоод бай энэ төрөгдлөөс гарахыг хүссэн тийм хүсэл төрөх учраас тэрийг бол одоо их төрлөктөн гэж хэлээд байгаа. Тэгэхээр энэ гэсэн ийм нэг гурван төрлөктний мөрийн зэрэг бол гурулаа ингэж нэг нэгнийхээ шатлал болж ингэж дараалалар явж байгаа. Энэ одоо гурван төрлөктний мөрийн зэргийн одоо бүх одоо зэрэг дараалалуудыг энэ бүдмэрийн зэрэг дотор одоо бүрэн гүцт гурван үзүүлнэ гэж. За тийм болохоор энэ ном бүдмэрийн зэрэг дотор бол бодний утга төрх юм мөрийн зэргийн үүднээс мөрийн зэрэг ингэж одоо шатаралтаар ингэж үзүүлээд за энэ шатаралтаагаар үзүүлсэн энэ мөрийн зэргийг би хов төгөлдөр буюу одоо бурхны одоо газарт хүрэхийг хүсэж байгаа тэр бодголоо тэр бурхны газарт хөтлөх одоо энэ арга ухаан энэ бодмөрийн зэрэг дотор одоо гарч ирнэ гэж. За тийм болохоор энэ бурхны хөтлөх төрх энэ арга ухаан нь бол одоо бодмөрийн зэрэг дотор номолж үлдэх одоо номон юм аа гэж бодмөрийн зэрэг дотор гарах одоо утга санаа нь бол за эдгээр дурдсан зүйлүүд гарч ирнэ гэж. За тэгээд
За энэ бол одоо бодмирын зэрэг юуг өгүүлж байна гэхээр за бодмирын зэргийн одоо зорилгыг энэ бодмирын зэрэг гэдэг номны зорилгыг гаргаж байна. Энэ бодмирын зэрэг гэдэг номны одоо юуг нь гаргаж байна тийм ээ? Хэрэг нь гаргаж байна. А бодмирын зэрэг гэдэг номны өгүүлэх түвшнийг нь гаргаж байна гэж. За тэгэхээр энэ эдгээр зүйлүүд бол хоорондын уялдаа холбоо байгааг бас үзүүлж байгаа маа гэж. За энэ саяны гарсан үгнүүд дээр бол юу гаргаж байна гэхээр бодмирын зэргийн одоо хамгийн эцсийн зорилго нь юу гэхээр төгсгэгэрл юм утга юм аа гэж байна. Төгсгэгэрл юм утга. За тэгээд тэр төгсгэгэрл юм утга дээр хөрхийн тухайд бодмирын зэргийн хэргийг гарах хэрэгтэй. Хэргийг гаргана гэдэг нь нэг өсөндөө бодмирын зэргийн одоо хэрэг нь юу юм гэхээр зорилго нь бол одоо төгсгэгэрлийн утга туу. Тэр төгсгэгэрлийн утгыг хөрхийн тухайд бодмирын зэргийн хэрэг нь гарах хэвээр хэрэг нь юу юм гэхээр нэг гурван төрлөختний мөрийн зэргийг ойлгож ухаад тэрхүү гурван төрлөختний мөрийн зэргийг одоо өөрөө одоо хэрэгжүүлж сурах. За энэ нь бол одоо бодмирын зэргийн хэрэг юм аа. За бодмирын зэргийн одоо өгүүлэх түвшин юу гэхээр бодмирын зэрэг дотор гарч байгаа гурван төрлөختний мөрийн зэрэг юм аа гэж. За тэгэхээр энэ гуравч нь бол одоо гурал хооронд уялдаа холбоотой байт юм аа гэж. Нэгэсэнд бодмирын зэрэг дотор гарч байгаа гурван төрлөختний мөрийн зэрэг. Гурван төрлөختний мөрийн зэрэг бодмирын зэрэг нь өгүүлэх түвшин болгож гаргаж байгаа. Энэ өгүүлэх түвшнийг ойлгосноор одоо гурван төрлөختний мөрийн зэрэгээр одоо суралцах тэр гурван төрлийн мөрийн зэрэг хэрэгжүүлэгч тэр одоо юу гарч ирнэ гэж тэрэнд одоо суралцаж хэрэгжүүлж бай тэр одоо төвшөнд хүрэх юм а гэж тэр гурван төрлийн мөрийн зэрэг одоо суралцаж хэрэгжүүлэх төвшөнд хүрч чадсанараа тэрийг цаашаа ахиулж явсараа төгсгээр л үнтэй болох юм а. Энэ бол энэ нь одоо энэ одоо уялдаа холбоо ийм уялдаа холбоотой болж гарч ирж байгаа маа гэдэг. За энэ одоо гаргасан энэ одоо ярьсан нэг хэсэг үгэн дотор одоо ийм утгууд гарч ирж байгааг одоо ойлгох хэрэгтэй юм аа. За тэгэхээр бүхний болгогчийн газар гэдэг нь одоо тэр төгсгэрлийн утга юу бодмирын зэргийн зорилгыг хэлээд гурван төрлөختний одоо мөрийн зэргийн мөрийн зэрэг гэдэг нь ата бодмирын зэрэг өгүүлэх түвшний хэлэнд за тэрийг одоо за тэрийг тэр мөрийн зэрэгээр явах хүмүүсийг одоо тэр мөрийн зэрэгээр явах хүмүүсийг энэ мөрийн зэрэгээр одоо хөтлөн одоо хөтлөн явах гэдэг нь нэг өсөнд тэр бодмирын зэргийн гурван төрөлт мөрийн зэргийг хэрэгжүүлэх юм хэлэнд. За тэгэд энэ одоо гурван зүйлч нь хоорондоо нэг нэгэнд ингэж уялдаж юм холбоотой байгаа. За тэгэхээр энэ одоо өгний үйлс бол энэ дөрвөн зүйлийг ингэж үзүүлж байгаа маа гэж. За тэгээд түүнд за түүнд тэгэхээр одоо энэ бодмирын зэргийн гурван бодмирын зэрэг татгарч гурван төрлөختний мөрийн зэргийг номлоход гэсэн утгатай да номлоход. За ямар аргаар номлож байгаа юм бэ гэхээр за ер нь бол одоо бал наландрын мэрэгд нууд нь за багшийн хэл харин шавийн үндэс харин номлч ном нь харин байх ёстой гэж. За ер нь бол одоо наландра эртний инитект бол одоо наландра болоод бригамал ашиг ба одонда пүригээд одоо энэ их хөлгний одоо судар тарны номонд суралцдаг энэ том том хийдүүд маш ихээр байгуулагдчихсэн. За наландра хийд бол одоо хамгийн алдартай хийд нь тийм. Наландра хийд бол одоо 5 дугаар зууны дунд за ихэнх үед байгуулагдсан 420-од оны үед байгуулагдаад тэгээд одоо 1220 мөдөө он хүртэл уршиж байсан. За тийм хийд байгаа. Нэгэсэндээ бүтэн 800 жилийн турш одоо оршин тогтносон юм хийд. Тэг сүүлд бол 1200-од оны үед бол одоо энэ ойрох дорнтоос одоо юу гарч ирсэн шүү дээ. Мусульманы одоо цэргийн гих төрөмгөл одоо хүчээр одоо хүчин нэтгэлт орж ирсэн нэр нэтгэлтээс бурхны шинээр нэгсэн доосгож
одоо ингээд одоо бүр ор мөргө устгасан байт. За тэгээд налан дээр хэд бол 1220 эдэн хүртэл оршиж байсан юм. За тэгээд налан дээр хэд мэрэгдүүд бол одоо ямар нэгэн хүн одоо ном номлоход ямар нэгэн хүн ном төөрөхөд энэ гурван зүйл бүрдэх хэрэгтэй гэж. Тэрний үг гэхээр тэр хүн ном номлох ч байгаа бол ном төөрөх ч байгаа бол тэр хүний хэл ариун байх хэрэгтэй. А тэр хүн номын одоо сонсож байгаа шавь сэтгэл ариун байх хэрэгтэй. Тухайн номлож байгаа ном нь өөрөө ариун байх хэрэгтэй. За ийм гурван ариун зүйл одоо бүрдэх хэрэгтэй гэж хэлсэн мэт гэх. За багш нь хэл ариун гэдэг нь одоо багш нь одоо тухайн номынхаа утгыг мэдээгүй эсвэл буруу бодсон. Буруу мэдсэн байх. Тийм одоо хэр бүртгийг тухайн багш өөрөө тээж болохгүй гэж. Энэ хэр бүртгэс багш өөрөө гарсан байх хэрэгтэй. За эрт нь л одоо багш л одоо тохон альдж байгаа юм уу? Зүй тогтлоор нь шавд ойлгуулж чаддаг. Тэр чадвартай байх хэрэгтэй. За тэгээд тэрний дараа бол одоо багш өөр шавд үнэхээр тус болъё да. Тэр шавыг үнэхээр тэр шавд үнэхээр би номоор одоо тус болж энэ шавд энэ шавыг үнэхээр энэ одоо номын утгыг энэ шавд үнэхээр ойлгуулж өгнө гэсэн тийм. Шавд үнэхээр тусч туслах тийм сэтгэлтэй байх хэрэгтэй. За тэгээ эцэст нь болохоор багш бол одоо өөрөө нэр алдар олц хүндлэл гэх мэт энэ насны юм одоо хүсэл шуналт автаагүй байх хэрэгтэй. За ийм дөрүн зүйл одоо багш хүнд одоо бүрдэх хэрэгтэй юм аа гэж. Тэгжээд одоо багшийн одоо хэл ариун гэсэн. За ийм зүйл болох юм аа гэж. За шавын үндэс ариун гэж. Савийн сэтгэл өөрөө бас ариун байх хэрэгтэй. Шав бол одоо тэр та шэп бол одоо яг хэвчтэй гэхээр одоо бурхны ном өндөрж одоо яриад байгаа шүү дээ. За шэп бол өөрөө тэр бурхны номыг нэг өсөндө сэтгэлийн тэр амар ам олон дөрөв тэр арга ухааны эрх мэдлийг байх хэрэгтэй. Хамгийн түрүүнд эрх мэдлэл. За тэр арга ухаанаа одоо сонсоод суралцаад явж байхдаа тэр арга ухаанд суралцж байгаа нь одоо хин нэгэнтэй одоо арсалдаж хин нэгэнд атаархаж хин нэгний дээр гарахын тухайд хин нэгэнд ялгдахгүй байхын тухайд хин нэгэн дэ гайхуулахын тухайд энэ нам сонсож суралцах. Тэр гайхуулахын тухайд тийм зориг сэтгэл агуулж энэ нам сонсож судалж болохгүй гэж. За тэгээ тэрийг одоо өөрө зөвхөн одоо мэдлэг төдий болгоод үлдээх биш тэрийг одоо өөр амьдралдаа мөрлөг болгож хэрэгжүүлж одоо явах тийм одоо эрхэм зоригтой. Шав бол тийм байх хэрэгтэй юм аа гэж. Тийм болохоор шавын сэтгэл ариун гэж. Сэтгэл ариун байх хэрэгтэй. За номлож байгаа ном нь ариун байх ёстой гэдэг нь тухайн тэр багшийн номлож байгаа ном нь бол тухайн багшийн номлож байгаа ном бол одоо олон олон банддаа нэрийн олон олон гүн ухаантнуудын тэр гүн ухаан учир шалтгааны үүднээс нотлоод олон бүтээлч нар тэр номыг бүтээгээд үнэхээр тэр ном чинь тэр их одоо шүүлтүрээр дамжаад тэр шүүлтүрээр дамжсанараа хормоггүй одоо ямар нэгэн одоо хэр бүртэг халдаагүй үнэхээр одоо тэр сэтгэлийн амар амгаланд хүргэж чадах үнэхээр одоо сэтгэлийн тэр одоо хэр бүртэг арилгах чадах тийм ном нь тийм гэж батлагдсан тийм одоо ариун их сурвалжтай байх хэрэгтэй. За ийм гурван зүйл одоо бүрдсэн байх хэрэгтэй юм аа гэж одоо Наландрын одоо мэрэгдүүд гэж ингэж одоо ийм зарчим баримтлалтай байсан. За ийм гурван ариуны үднээс номыг одоо номлох төрөхийг төрөх ёстой гэж одоо налан дээр мэрэгдүүд таалдаг байсан гэж. За хожим цагт Бригамал Ашилад шашин дэлгэрсэн гэж. За хожим цагт хэр 6 дугаар зун 8 дугаар зун үед одоо энэ тэгт Бригамал Ашилад гэж Викрам Лашила гэж хэлдэг да. Викрам Лашила гэдэг хэд байгуулагдсан. За энэ хэдэд бол одоо энэ хэдийн мэрэгдүүд юу гэж үздэг гэсэн гэхээр аливаа хүн одоо багш одоо номыг айлдах ч байгаа, номыг төрөх ч байгаа бол за энэ гурван зүйл чухал аа гэж. Нэгт одоо за тэр Викрам Лашилагийн мэрэгд нууд байна. За зохиогчийн их гэж. За зохиогчийн их гэдэг нь тухайн номыг зохиож буй тэр зохиогчийн эрдэм ямар юм бэ?
тэр зохиогч нь ямар эрдэмтэй юм бэ гэдэг нь эхлээд гарах хэрэгтэй. За эрт нь бол номын их. За номын их гэдэг нь одоо тэр тойрогч байгаа ном чинь ямар эрдэмтэй юм бэ? За гуравт нь болохоор одоо тэр номыг хэрхэн яаж номлох вэ гэдэг сонсох яс гэсэн ийм гурван зүйлийг одоо тухайн номыг айлтж байгаа бол тухайн ном нь тойрогч хүн бол одоо ийм гурван зүйлийг хэрхэн дэх хэрэгтэй. За ийм гурван зүйл өмнө нь одоо чухал хэрэгтэй одоо таалдаг ийм хоёр янзын одоо ёс одоо гарсан гэж одоо ордны мэрэгдүүдээс одоо яригдан дамжиж ирсэн. За энд бол бас хэрэг бодмөрийн зэрэг гэдэг ном дотор нэг энэ хоёр одоо аргын алиг нь баримтлах юм байхад хойдхыг нь одоо баримтлан явъя гэж. За хойдхыг нь хэр Викрам Лашина тийм ээ. За Викрам Лашинагийн мэрэгдүүдийн гараад ирсэн тэ зөвхөн баримтлж би одоо энэ бодмөрийн зэрэг одоо төрөвья гэж. Тэгэхээр эхлээд одоо зохиогч их гарах нь дараад зохиогч их гэдэг нь эрдэм гэсэн утгатай тийм ээ. Одоо хуучны хэллэг. Уламжлалт одоо сонгодог хэллэгээр л одоо тухайн хүний их гэх юм бол тухайн хүний эрдэм хэлж байгаа. Номын их гэх юм бол номын эрдэм хэлж байгаа. За тэр номонд одоо хэрхэн яаж одоо номыг хэрхэн яаж номлох вэ? Тэр номыг хэрхэн яаж сонсох вэ гэсэн аргачлал. За ийм гурван янзын одоо зэрэг дараатайгаар энэ нөхөн номыг номлох төрөх хэрэгтэй маа. За тэгээд энэ Наландра болоод Викрам Лашинагийн мэрэгдүүдийн хоёр янзын ийм одоо баримтлал ийм зарчим гарч ирсэн байхад заавал Викрам Лашинагийн энэ зарчмыг баримтлаж байгаа нь ямар учиртай юм гэхэд одоо жишээ нь мөрийн зэрэг гэдэг байгаа энэ одоо энэ нэршил томьёолыг мөрийн зэрэг гэсэн энэ одоо онлайн төвшөнд орнын онлайн төвшний энэ одоо дэгэрлийн утгатурах энэ одоо аргачлал энэ нэг систем тогтолцоо хамгийн анх одоо мөрийн зэрэг гэсэн гурван төрлөختний мөрийн зэрэгтэй ойлдуулан холбож ингэж одоо ном бүтээл болгож гаргаж ирсэн хүн бол хин бэ гэхээр утагт нь Жожигийн юм байна. Одоо Жожигийн юм бол энэ эртний энэтхийн Викрам Лашинагийн Викрам Лашинагийн тэр хэдэд одоо сурагцж байсан. Тийм байна дээ. За тийм болохоор нэг өсөндөө Жожингийн бол өөрөө энэ Викрам Лашинагад суралцж исэн тийм хүн учраас за тийм хүн учраас одоо энэ Викрам Лашинагийн мэрэгдийн одоо ном одоо айлдах тойрох энэ аргачлалыг баримтлаж одоо бодмөрийн зэрэгт одоо энэ аргачлалаар нь одоо хэмаа гэж явж байгаа учир нь бол одоо тийм байх. За термит байгаа тул за термит байгаа тул гэхээр одоо нэг өсөндөө Викрам Лашинагийн одоо мэрэгдүүдийн баримтлалтыг асуу одоо бодмөрийн зэргийг би одоо тоорохор болж байгаа учраас за бодмөрийн зэргийг хөтлөхөд дөрөв гэж за нэг өсөндөө бодмөрийн зэргийг одоо нэг өсөндөө ингээд хөтлөөд явахад би одоо дөрвөн хэсэгт хувааж бодмөрийн зэргийг хөтлөё гэж. За эхнийх нь бол одоо номын уугийг ариунд үзүүлэхин тухайд зохиогчийн ихийг үзүүлэх. За энэ ном маань бодмөрийн зэрэг дотор гарч байгаа энэ бодмөрийн зэргийн одоо зэрэг дарааллууд энэ дотор гарч байгаа арга хувцсууд нь зөвөр би өөрийнхөө одоо дураар өөрөө ингэдэг нэг одоо хин нэгэнд одоо сайн сайхан болж үзэгдэх гэх тэнд нэгний дээр гарах гад тийм би өөрөө дураараа ингэж үсгэд гараад тасан зүйл биш ээ. Энэ бол одоо маш одоо их уг суруулж нь бол ариун уг суруулж нь алдаа мадаггүй юм а гэдэг үзүүлэхин тухайд энэ ном маань ямар хүнээс дамжиж ирсэн бэ? Энэ номыг одоо хин гэдэг дэдс мэрэгдүүд одоо ингэж одоо нэг нэгнээс өвлүүлж ингэж явуулсан бэ гэдэг тэр зохиогчийн ихийг үзүүлэх юм а гэж. За хоёрт нь бол одоо үндсэнд бишрэлийг төрүүлэхин тухайд номын ихийг үзүүлэх. За тэгэхээр энэ бүдмэрийн зэрэг дотор номд гарч байгаа энэ өвдсийг өвдсөнд үнэхээр одоо тэр өвдсийн одоо ач тусыг үзээд тэрэнд нь одоо бишрэл одоо төрүүлэхин тухайд энэ бүдмэрийн зэрэг дотор гарч байгаа энэ мөрийн зэргийн одоо эрдмийн үзүүлэх юм аа. Энэ бүдмэрийн зэрэг дотор гарч байгаа өвдсийг анхаар амж хэрэгжүүлснээр ямар одоо ач тустай юм. Ямар одоо үрдэнд хүрэх юм бэ гэдэг. Тэр одоо
одоо өвдөс арахаа одоо эрдэм чадлын би өгүүлээ. За тэгээ гуравт нь болохоор одоо энэ хоёр зохиогчийн их болоод номын их төгөлдөр энэ хүү одоо гайхамшигтай номонд хэрхэн яаж одоо энэ номыг хэрхэн яаж сонсох юм бэ? Хэрхэн яаж суралцах юм бэ гэж. За энэ номыг хэрхэн яаж номлох юм бэ гэдэг аргачлалыг гаргая гэж гуравт. За тэгээ дөрөвт нь одоо бодмирын зэрэг гэдэг энэ өвдсөн одоо одоо бодтоор одоо номлож шавыг энэ бодмирын зэргийн дараалал хэрхэн яаж хөтлөх зэрэг дарааллыг үзүүлье гэж. За ийм дөрвөн хэсэг тоож одоо гаргая гэж. За энэ дөрвөн хэсгийн хамгийн ихнийх нь бол одоо зохиогчийн эрдэм гэж байна. За зохиогчийн эрдмийг гаргахын тухай за эхлээ зохиогч нь хэмбэ гэж. За ер нь бол энэ өвдөс нь Мэдрин гэгэний төр авсан их тонхон чимэг ном дотор гарч байгаа тэр номын өвдөс юм аа. За энэ бодмирын зэрэг ном дотор гарч байгаа энэ өвдсүүд бол тийм ээ. Мэдрин гэгэний ялцсан одоо их тонхон чимэг гэдэг тэр номын өвдөс явж байгаа. За тэр ном нь одоо ямар ном бэ гэхээр бурхан багшийн ялцсан нөгөө чанда дөрхөн сургаал байгаа тийм ээ. За чанда дөрхөн сургаал тэр чанда дөрхөн сургаал маань ил утхандаа бол хоосон чанарын утгыг үзүүлээд далд утхандаа бурхан болох замыг үзүүлсэн тийм сургаалаа гэж. За тэрхүү одоо чанда дөрвөн сургаалын одоо далд утханд гарч байгаа үгийн цаана нуусан байдлаар далд байдлаар гарч байгаа тэр бурхан болох замыг ил болгож гаргаж ирсэн ном нь одоо энэ Мэдрин гэгэний дөрөс Илтонхон чимэг гэдэг ном байдаг. Энэ Илтонхон чимэг гэдэг номын дотор энэ бодмирын зэргийн одоо дарааллыг ерөнхийдөө дарааллыг одоо ерөнхий арам гэх юм уу тийм ээ. Ерөнхийдөө одоо аргачлалын бол нэг товчхон үгээр ингэж дурдсан байт юм л да. Нэг таван мөр л байгаа. Таван мөр ингэж шүлгэлдсэн тийм таван мөрөөр энэ бодмирын зэрэг дотор орж байгаа зэрэг дарааллыг ерөнхийдөө багцлаад товчхон төдий дурдсан байдаг. Тэгэхээр тэр товчхон төдий дурдсан тэр нэг зэрэг дараалл нь бол тэр Илтонхон чимэг дотор гарч байгаа энэ бодмирын зэргийн энэ нөхцөлийг үзүүлж байгаа тийм одоо үг байгаа гэж. За тэр үг нь бол одоо энэ Мэдрин гэгэний альцсан Илтонхон чимэг дотор гарч байгаа. А тэр өвдс нь бол одоо энэ бодмирын зэргийн бодмирын зэрэг дотор гарах одоо тэр зэрэг дараа нь тэр Илтонхон чимэг дотор гарч байгаа тэр зэрэг дараагаа зэрэг дараагаа их сурууж олгож ингэж гаргаж байгаа гэж. За ялангуяа энэ бодмирын зэрэг гэдэг энэ номны гол үндсэн номлол нь ямар ном бэ гэхээр бодмирын зул гэж нэм байгаа гэж. За бодмирын зул гэдэг нэм бол одоо Жожингийн төрөсөн тийм ээ. Жожингийн бол одоо тэр агуу явдлын мөр гүн үзлийн мөр хоёрыг гурван төрлийн мөрийн зэрэгтэй хослуулад уялдуулад тэгээд одоо тэрэндээ мөрийн зэрэг гэсэн нэр том явуулаад тэрийг одоо өөрөөр бодмирын зул гэсэн ном болгож бүтээл болгож гаргаж ирсэн. За энэ тэр бодмирын зул гэдэг ном бол одоо энэ бодмирын зэрэг гэж одоо бүгд зөвхөн гээний төрөх гэж байгаа энэ номын хамгийн үндсэн гол баримтлаг сургаал юм аа гэж. Тэгэхээр тэр бодмирын зул гэдэг тэр үндсэн хамгийн гол үндсэн гол сургаалыг цохиосон хүн гэсэн энэ бодмирын зэргийг цохиосон хүн гэж би бол хувьдаа үзэж байна гэж одоо бүгд зөвхөн гээгээр альтж байгаа юм даа. Тэгэхээр бүгд зөвхөн гээг юм бол энэ дээр одоо нэг тийм одоо даруй төлөв байдлыг хэрхэмэлж байна. Би бол одоо бодмирын зэрэг гэдэг номыг бол тэр бодмирын зул гэдэг тэр Жожингийн төрөсөн ном хэрвээ байхгүй байсан бол би энэ номыг төрүүлж чадахгүй. Тэгэхээр нэгсэндээ Жожингийн бодмирын зул гэдэг тэр гайхамшигт ном байснараа би тэр номыг ерөнхийд нь утга санаагийн жоохон
өргөжүүлээд утас санааг нь жоох ингээд илүү одоо тайлбарлаад ингээд явж байгаа төдий юм аа. Түн тийм болохоор одоо энэ номыг маань яг үндсэн зохиогч нь хэн бэ гэхээр Бодмөрийн зүлийг зохиосон хүн бол миний энэ Бодмөрийн зүрийг зохиосондөө ижилхэн юм аа гэж одоо Богд Зохингийн үзэд. Тэгээд одоо Богд Зохингийн бол энэ Бодмөрийн зэргийн үед одоо зохиогчийн их гэдэг дээр тэр хөө Жожингийн одоо намтрыг одоо дурднаа гэдгээр энэ үгээр одоо цаагаар хэлчихэж байгаа юм даа. За тэрч ихээр одоо нэг өсөндө тэрхүү одоо Бодмөрийн зүлийг зохиосон хүн гэсэн энэ Бодмөрийн зэргийг зохиосон хүн болно гэх юм бол тэгвэл тэр хүн нь одоо ямар хүн юм бэ гэхээр их багш, за Луун Чамбогч их багш Дэвэн Карашири жана. Боёо. Одоо өөр алдар нь бол Балдан Адиша гэж. За Жожингийн гэж ингэж олноо ингэж алдаршсан. Ийм хүн юм байна гэж. За Дэвэн Карашири жана гэдэг нь одоо энэ этгээг нэр нь ахна тийм ээ. За энэ этгээг нэр нь ахна. За Балдан Адиша гэдэг нь одоо олон нийтэд ингэж түгж алдарсан нэр. За Жожингийн ингэж бас ингэж нэгөө их алдарсан. За түүний эрдэм дотор 3 байна гэж. За энэ одоо Жожингийн эрдэм дотор бол 3 янзын эрдэм байна. За намтрыг нь ярахад. За хамгийн эхний бол одоо хотл төгс язгуурт төрөл таасан юм. За тэрхүү одоо төрөл дээр эрдмиг олсон юм. Эрдмиг олоод шашинд одоо үйл зохиосон юм гэж. За анх нь болохоор одоо хотл төгс язгуурт төрөл таасан юм гэдэг нь. За их орчуулагч нь нагц. За нагцын төрөвсөн одоо найт гэдэг магтаалаас гэж. За тэгэхээр энэ их орчуулагч нагц гэж хүн болоод байна. За нагц лозоо болтом жил ба гэдэг. За нагц лозоо ба буюу нагцуудын нутгийн одоо нутгаас төрсэн. За ийм одоо орчуулагч хүн болоо. За энэ орчуулагч хүн бол одоо самсгарын дэлнэс төв төлрөө ном орчуулдаг. За тийм одоо эртний 1000 жилийн өмнө заларчсэн тийм орчуулагч. За энэ хүн бол одоо Жожингийн нэг энэтхэгээс төвдрөө залхад хамгийн их одоо үүрэг оройл гүйцэтгсэн тийм хүн ба. За ийм хүн бол одоо Жожингийн нэг 19 жил одоо дагалдаж явсан. Жожингийн нэг анх одоо энэтхэгт байж байхад нь 2 жил дагалдаад сүүлд нь төвдөд хурж ирэхэд нь 17 жил дагалдаад нэг өсөндөө Жожингийн бол төвдөд 17 жил амьдраад тал төгссөн гэдэг. Тэгэхээр энэ нагц лозоо бол одоо Жожингийн тал төгсөн төгсөл нь бүтэн 19 жилийн турш нэг ч өдөр бараг холдоогүй шахав гэж Жожингийн ингэж дагаж ингэж явж исэн хамгийн ойрын шавнырын нэг юм гэж. За энэ хүн бол одоо Жожингийн намтар. За Жожингийн намтрыг одоо зохиосон байдаг. А тэр намтрыг бол одоо өөр өнөрлөгтэй майт гэж нэрсэн тийм ээ. За найт мактал гэж нэрсэн. За найт мактал гэдэг нь өсөнд 80 шүлэгтэй гэх юм одоо. За тийм одоо Жожингийн намтарчсан тийм мактал номыг төрүүлсэн байна. За тэрэн дотор бол одоо юу гэж дурдсан байна вэ гэхэд за 100 зүгийн сахарын дээд орон буй гэж. За 100 зүгт бол одоо сахар гэдэг орон буй. За энэ бол одоо энэ этгээхийн 100 зүгт. За энэ этгээхийн 100 зүгийн сахар орон гэдэг нь өнөөгийн одоо энэ Бангладеш тийм ээ. За өнөөгийн Бангладеш бол одоо сахарын орон гэж. Одоо эрт цагт хэлдэг байж тийм ээ. За тэнд нэгэн их том хот буй гэж. За тэргүй хотын нэр нь одоо Викраманипура юм. За Викраманипура. Викраманипура гэдэг бол тэр сахар гэдэг хаан тусан юм. Одоо нээсх нөх нь. За тэрхүү Викраманипура гэдэг тэрхүү хотын төвд одоо хааны ордон байв гэж. Тэрхүү ордон нь одоо уужин бөгөөд маш үзэсгэлэнтэй гэж. За тэр ордны нэр нь болвс алтан дооц гэмээр нэрлдэг болгоо гэж. За тэр ордны одоо хааны төгсөлтөл эрх дарах. За тэгээд одоо хүч чадал нь болвс одоо за зүүн зүгийн хятадын хаан байгаа ажил юм аа. За тэгээд тэр одоо хаан тусын хаан болвс
Дива бол хэмээ хаан болов уу? Атман бол бас Балмон Осоржин гэдэг хатан байх болов уу гэж. За тэрхүү Гева бол Балмон Осоржин гэх хоёр хатанд бол одоо хаан хатан хоёрт гурван хөвөн эрхшээсэн гэж. Хамгийн том хөвөн бол Бадман юм боо. Дунд хөвөн болс Давын юм боо. За хамгийн одоо отгон хөвөн болс Бажин юм боо хэмэх болов уу гэж. За энэ төв төлөн дээр орчуулсан байна. Одоо Бадман юм боо гэдэг нь одоо тэр энэти хэлээ бол одоо юу шүү дээ тийм ээ. За Падма гэдэг нь одоо өөр самсгэр гэдэг юм. Одоо Падма Брия гэж Падма Брия. За Давын юм бүгэ гэхээр одоо Чандра Брия. Балжин юм бүгэ Брия Чандра. За ийм одоо гурван хөтэй байсан. За тэгээд Ханху Падма юм бүгэ буюу хамгийн одоо Ахмад хөвгөө нь одоо Падма юм бүгэ буюу одоо Падма Брия. За түүнд бол одоо 5 хатан 9 хөвгөн байсан. Тэгээ 9 хөвгөний одоо хөвгүүдийн ахмад нь бол Судман бал химэх химэн алдарсан. Эдүүгээ цагт их мэрэгэн Данашри химэн алдарсан болгоо гэж. За тэр одоо хамгийн том ах нь бол одоо сүлдө хаан ширээ залгсан байна. За тэр хаан ширээ залгсан ахт нь одоо 5 хатан 9 хөв байсан. 9 хөвгийн хамгийн ахмад нь бол одоо Данашри гэж өнөөцгийн их мэрэгэн хүн байдгаа гэж. За нагцлаасаа бодурцсан. За утхан хөвөн Балжин юм бо гэлэн Брия Чандра болгоо гэж. За утхан хөвөн одоо Балжин юм бон бол гэлэн Брия Чандра гэдэг юм одоо гэлэн хүн байдгаа гэж. За дунд хөвөн Давын юм бон болос эдүүгээ одоо богд том багш юм аа гэж. За энэ Давын юм богч дунд хөвөн бол одоо Жожингийн буюу энэ Балдан Адиша Дэвэнгаа ширээж байна гэж. За энэ багш юм аа гэж. За химэн та гарсан байдгаа гэж. За энэ бол одоо нэг өсөндө Жожингийн бол одоо хотлтоогоос язгуур төлөв авсан юм шиг тийм. Ийм их одоо хаан язгууртай хаан язгууртай юм хүн болсан гэж дурдж байна шүү дээ. За тэр хаан бол одоо Сахрын орны хаан. За тэр Сахрын орн бол одоо хүч чадал, эрх дарах тэр бол одоо эд төгсөлд одоо баян тансаг байдлаар бол хаттын одоо хааттай энэ тэнцвэрс оо тийм их одоо баян тансаг тийм одоо хаан байсан гэж. За тэгээд за энэ бол одоо язгуур хотл төгс язгуур төрөл таасан юмс гэж. За хоёрд нь бол одоо эрдмиг олсон юмс. За тэр одоо төрлийг олоод тэр олсон төрөл дээр одоо ямар ямар эрдмүүдийг олсон юм бэ гэхээр олонтой болгосон ижлэлийн эрдмиг олсон юмс. Өсчлэн бүтээсэн онлын эрдмиг олсон ёсоо гэж. За анхан бол одоо олонтой болгосон ижлэлийн эрдмиг олсон ёсоо Багталас гэж. За 21 нас хүртэл за 64 итхавын эрдэм болоод уулхан ухаан бүгд хийгээд сайтар найрлахт хэл хийгээд. Да сайтар найрлахт хэл гэдэг нь да самсгэрэд хэлэгэлж байгаа. Самсгэрэд хэлээд. За шалгадаг ухаан бүгд мэрэгсэн бүлгөө хэмээн зарилсан мэт. За ингээд 21 нас хүртэл бол одоо Итхавын 64 эрдэм гэж. За Итхавын 64 эрдэм гэдэг бол энэ дотор одоо цэргийн эрдэмүүд орж ирж байгаа. Урлаг соёлын эрдэмүүд орж ирж байгаа. Дуу бүжиг урлаг соёлын эрдэмүүд. За тэгээд одоо өөр одоо юунууд одоо илтгэх урлагийн ч гэдэг юм уу тийм ээ. За тэгээд одоо төр ус удирдах гэх мэт. За ийм одоо олон янзын одоо эрдэмүүд хил бичгийн эрдэмүүд гэдэг ингээд дурдах юм бол нэг 64 төрлийн ийм одоо эрдэм байгаа юм л да. Энэ эрдэмүүд бүгдэнд нь бол одоо багасаа ингэж суралцаж 21 нас хүртэл суралцсан байдаг аа. За тэр тийм их том хааны хөө байсан учраас тэр эрдэмүүдэд бүгдэнд нь одоо суралцаж төгссөн байна гэж. За ялангуяа орлох ухааны эрдэм болоод одоо самсгэрийн тэлэнд бол бүрэн төгс суралцаж. За тэгээд шалгадаг ухаан буюу одоо бурхны шишнэ. Учир шалтгааны үүднээс хэрхэн яаж альва зүйлийг мэдэх вэ? Тань мэдэх вэ? За энэ нь одоо арга ухаанд суралцсан гэж. За тэгээд 21 нас хүртэл одоо гадаа тэгээд дотоод юм. За гадаад гэдэг нь одоо тэрсүүдийн шашны дотоод гэдэг нь бурхны шашны хэлж байгаа юм. Гадаад дотоодын одоо ухааны орон нийт юм ухааны орон болсон дун ухаан, нотлох ухаан, ангаах ухаан,
орлогын ухаан дээрх одоо суралцсанаар мэрэгдийн одоо манлаа болж чадсан. За ялангуяа 15 нас зоох үед эрэгдэг буюу одоо ухааны тусал хэмээх ном байдаг гэж. За ухааны тусал гэдэг ном бол одоо энэтхэгийн одоо эртний энэтхэгийн одоо бурхны шашны их том сэтгэгч Балдан Чуудаг гэж. Балдан Чуудаг гэдэг бол төв дөг шүү дээ. За энийг одоо яг самсрын төлөө болох юм бол Дармагерти гэдэг. За Дармагерти гэдэг энэ банд та бол одоо энэ бурхны шашны одоо учир шалтгааны үүднээс хэрхэн яаж одоо альва зүйлийг одоо үнэн худал зөв бурааг нь ялгаж салгаж таних вэ гэдэг. Тэр одоо учир шалтгааны одоо онон сугаал ингэж хөгжүүлж гаргаж ирсэн юм байна даа. За тэр банддагийн төрөвсөн эрэгтэг буюу ухааны тусал гэдэг ном байдаг. За тэр ухааны тусал гэдэг номыг цар жигсэн нэг удаа сонссноор за тэр ухааны тусал гэдэг номыг жоож нэг юм бол 15 наснда ганц удаа сонсоод тэгээд одоо тэр шалгадаг ухааны номонд бол одоо маш их мэрэгчсэн гэж. За нэг удаа сонссноор тухайн үед одоо байсан тэрсүүдийн нэгэн одоо их багш олон одоо алдартай мэрэгнэр одоо олон дэх алдарсан. Тэр их одоо хүмүүстээ одоо мэтгэлцснээр түүнийг одоо ялсан гэж. Ялан зохиосноор одоо яруу алдарн зүг бүхэнд ихэд дэлгэрсэн гэж. За тэгэхээр Жоужингийн бол 15 насндаа тэр тэрсүүдийн одоо тэр том мэрэгэн тэр хүн ухаантай мэтгэлцэж үнтэй мэтгэлцээ тэр хүнийг одоо ялснараа 15 настай байхдаа одоо олон дол одоо маш их алдар нэр нь төгсөн байдаг гэж. За энийг одоо долон бод шин боо буюу одоо тохон үед хиний Жоужингийн яг дараахан заларсан долон бод шин боо гэдэг одоо төвдийн бас их эрдэмтэн хүнтэй гэж одоо Жоужингийн намтрыг тойрох та тэгж дурдсан байдаг гэж. За тэндээс хэрэг 21 нас хүртэл нийтийн одоо ухааны оронд одоо суралцж төгсөөд за 21 наснаас хойш одоо нууц тарны номонд суралцсан байдаг гэж. За тэр үед нууц тарны номонд суралцахдаа одоо хар уулын одоо хийд гэж тухайн үед энэ этгээхт одоо хар уулын хийд гэж одоо том нууц тарны бүтээлийн хийд байж лтай. За хар уулын хийдийн одоо эгүүзэрийн их баялагт ламтан. За тэгээд балжэ дөрж бурхантай нягур очирсан. За тэгээд одоо нар хажид бурханаас одоо ишлэмдэнтэй. За лама Рахула Гупта. За Рахула Гупта гэдэг энэ одоо нууц тарны нэг том бяцлагч ламыг шүтэж тэр ламаас одоо нууц тарны авшиг бүхнийг одоо бүрэн төгс айлтхан хүртээд хүртсэн гэж. За тэр үед нь одоо нууц тарны номыг хүртгээд нууц тарны ном одоо нууцын алдар гэж одоо нууц тарны номыг хүртсэн хүртэгт нь бас нэг нэр хайрладаг байх нь л дээ. За тэр нэр нь бол одоо ишээ самын дөрж гэж хэмээн одоо нэрлсэн байдаг гэж. За насууд 29 нас хүртлээ одоо шид бүтээлийн эрдэмтэн болсон одоо нууц тарны олон бүтээлчтэй багш нэрэн дэргэд очир хөлгөнд одоо суралцсанаар очир хөлгөний одоо гол номлоо тэгээд одоо өвдөс ухаан бүгдийг хоцроолгүй одоо төгсгөн мэрэгний одоо туйлд хүрсэн байдаг гэж. За тэр үед одоо нууц тарны номонд би ер нь их нууц тарны номонд мэрэгчлээ хэмээн одоо тийм таалал төрөх үед за тийм бодол төрсэн байх нь л дээ Жоужингийн тийм. За ер нь бол одоо нууц тарны номонд одоо биэл ер нь их биэл байна да. Ер нь би бол одоо нууц тарны номонд одоо баг туйлд нь хүрчлээ. Ер нь одоо мэрэгчлээ гэж ингэж бодсон чинь нэгэн өдөр унтаж байх үед нь одоо зүуд нойронд нь одоо хамтдаг насууд одоо нууц тарны тийм одоо баримтгтай номоодыг гаргаж ирсэн. За тэрхүү номууд нь урд өмнө хизээч үзэж байгаагүй харж байгааг тийм олон номоодыг зүудэнд нь үзүүлээд за зүудэнд нь үзүүлэхдээ чи энэ номыг мэдэх үү? Энийг мэдэх үү? Энийг мэдэх үү гэдэг тэр баахан одоо баримтгтай тэр нууц тарны номууд бүгдийг нь одоо Жоужингийн зүудэнд нь асуугаад ирсэн байна. Асуугаад сүулт нь одоо тэр үзүүлс номууд нь одоо аль нь ширээс Жоужингийн үзэж харж байгааг тэр нууц тарны номууд байсан гэдэг. Тэгээд одоо сэрж босч ирээд одоо тэр би бол одоо нууц тарны номыг үзээ дуусгачлаа мэрэгсчлээ гэдэг бодож исэн бодол нь ингээд арилсан байдаг гэж.